Охин минь. Өнөөдөр зул сарын баяр. Дүүнэр чинь аль хэдийн унтчихсан. Ээж чинь ч унтжээ. Надаас хэдий хол байвч дүр чинь үргэлж хажууд минь байх юм. Чи минь Парисын театрын дайзнаа бүжиглэж байгаач. Хөлийн чинь чимээг сонсож нүүр царайг чинь шөнийн ноддын дундаас харах шиг болдог. Чи минь татарын хаанд богдлогдсон Персийн гүнжийн дүрд говьрон бүжиглэж буйг би мэднэ. Гоо үзэсгэлэнгээ гайхуулна бүжгэл охин минь. Од болон гялал зохин минь. Тэгвч үзэгчдийн алга ташилд уухайн дунд мансуурч цэцгсийн үнэр толгой эргэж эхэлвэл эцгийнхээ загтлыг уншиж зүрх сэтгэлээ сонсоор. Би бол чиний эцэг. Би бол Чарли Чаплин. Балжирхан байхад чинь олон шүн орны чинь дэргэд сууж үлгэр ярин унтуулахдаа нойроо үлдэн хөөж байлаа. Би чинийхээ ирээдүйг, чинийхээ мөрөөдлийг харж байсан. Чамааг бүжгэлж байгаагаар төсөөлдөг байлаа. Үзэгчд энэ чинь хөгшин алиалагч Чарлиг нь охин шүү дээ хэмээн уулга алдаж байсан. Тийм ээ. Өдгөө аав нь хөгшөрчээ. Өнөөдөр чиний үе ирж. Бүжгэл охин минь. Аав нь уранхаа өргөн өмдтөө бүжгэлж байсан бол чи минь торгон даашинцтай бүжгэлж байна. Чиний бүжиг үзэгчдийн алга ташилд чамааг тэнгэрт дүүлэн нисгэх болно. Дүүлэн нис охин минь. Ихтэй газарт бас буухаа мартууц. Хүмүүсийн амьдралыг мэдж байх учиртай шүү. Чи минь өлсөж ундаасан даарж биерсэн гудамжны бүжигчдийн амьдралыг мэдэх учиртай. Би яг л тэдний нэг байсан. Унтахад ч аав нь олон үлгэр ярьж өгдөг байсан боловч өөрийнхөө үлгэрийг өгүүлж явсангүй. Энэ бол Лондонгийн гудамжинд дуулж бүжгэлж байсан өлссөн алиалагчийн тухай үлгэр юм. Би өлсхийн зовлон, ор хоромгүй зовлон амссан. Түүгэрж барахгүй бардам зан маань хүмүүсийн шидэх зоосонд дарагдаж өрөвдөж явсан. Гэхдээ аав нь амьд үлдсэн юм шүү. Аав нь Чаплин нэрээрээ хүмүүсийг 40 гаруй жил инээлгэлээ. Гэвч тэдний инээснээс илүүтэй би ойлж явсан. Охин минь, үдэш тайзнаас буухдаа чиний илэг шүтэн бишрэгчтэй мартаж болгоч. Гэрт чинь хөргөж өгөх таксины жолоочоос эхнэрийнхэн тухай асуухаа битгий мартаарай. Эхнэр нь жирэмсэн, хүүхдийн жинхний мөнгөгүй бол халаасанд нь мөнгө хийгэр. Харин бусад хүмүүстэй яс тооцоо хийж бай. Хаяач гисэн хотоор алгаж, ядуу зүдүү тарчиг амьдралтай хүмүүсийг харж бай. Урлаг хүн дүүлэн нисэх талжиг үр хайрладаг хэрнээ хөлийг нь хугалж хайдаг жамт. Охин минь, өөрийгөө үзэгчдээс дээгүр мэд сансан тэр өдрөө та зөөрхөрөө. Парис хотын зах руу явж өөр шигээ бүжигчдийг хар. Тэдэн дунд чамаас илүү авьяас тааж таарна. Өөрийгөө битгий хур. Аав нь чамд чехийн дэвтрээ явууллаа. Чамайг хангалуун амьдраасаа гэж хүсэж байна. Гэхдээ охин минь, 2 франкийг өөртөө, 3 дахьыг нь бусдад зориулж байгаарай. Аав нь циркэд олон жил ажилласан шүү дээ. Олсон дээр явгчдын өмнөөс их л санаа зовдөг байлаа. Гэхдээ хүмүүс олсон дээр явхаас илүү газраар явхтаа хөл алддаг да. Сайхан харагдсан очир эрдэнэлүү тэмүүлэхтэй, сайхан нэрийг хүсэмжлэхтэй чи гэтэл ямар ч туршлахгүй олсон дээр явгч шиг болно. Зүрх сэтгэлээ очир эрдэнсээр бөөсөл. Сэтгэл зүрхийг чинь хайрлаж чадсан хүнд л нүцгэн бие зориулаарай. Аавынхаа бичсэн болгоныг миний охин ойлгон байхаа. Чарли өвөрчээ. Хизээ нэгэн цагт хорвоог орхин нотно. Охин минь, тойлонд харахтаа чи аавынхаа дүр төрхийг харах болно. Чиний судсаар миний цус гүйж байгаа. Би сахиусан тэнгэр шиг ариухан амьтан байгаагүй. Гэхдээ би хүн шиг хүн байхыг хичээж амьдрсан. Чи минь ч бас ийм байхыг хичээгээрэй. Үнсэн охин минь.